Улсын хурлын гишүүн Сарангэрэл хаан улс дүүргийн 13, 14 дэх хорооны иргэдтэй уулзлаа. За үлцэт хороололд амжирч байгаа иргэдийн хувьд сургууль цэцэрлэгийн хүрэлцээ тааруугаас гадна нийтийн тээвэр дутагдж байгааг дуулглаа. Харин шувуун фабрикийн иргэд туулгал тойрсон карьерууд шороотоос ихтэйгээс гадна амьдрах орчинд аюултай байдал үүсгэсээр байгааг сануллаа. Улсын хурлын гишүүн Сарангэрлийн иргэдтэй хийх уулзалт үргэлжилж байна. Тэрээр хаан улс дүүргийн 13, 14 дугаар хорооны иргэдтэй уулзаж тэдний тулгымцсан асуудлыг сонслоо. Хаан улс дүүргийн 13, 14 дугаар хороо бол нийслэлийн төвөөс анслагдсан үлзэд шувуун фабрик хэсэг юм. За энэ хэсэгт жилээс жилд хүн ам нэмэгдэж байгаа ч сургууль цэцэрлэгийн хүрэлцээ муу байгааг учрууллаа. Мөн энэ хороолыг тойрсон хайрга нэг карьерууд ихсэж туулгын экобусд сөргөөр нөлөөлж байгаа гэдгийг иргэд хэлж байна. За улсын хурлын гишүүн дээр хороодод улс нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар төлөвлөгдсөн ажлуудыг танилцуулсан юм. За цар тахлын нөхцөл байдал бүхэл салбарын ажил саатсан ч за тодорхой тооны ажлууд хийгдсэнээс гадна бүтээн байгуулалтын ажил нь үргэлжилж байгаа, хийгдэхээр төлөвлөлтөд орсон ажлууд ч байгаа юм. За тухайлбал 13 дугаар хороонд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар шинээр баг сургууль цэцэрлэгийн төсөлбөрийн барилгын ажил 85% та үргэлжилж байгаа бол 2018 онд 144 дугаар цэцэрлэгийн 150 орто өргөтгөлийн барилгыг ашиглалтанд оруулжээ. 2019 онд замын хойтолд 50 хүүхдээ орто шин цэцэрлэг ашиглалтанд орсон бол дүүргийн төсвийн хөрөнгө оруулалтаар 144 дугаар цэцэрлэгийн гадна талбай иж бүрэн тогтчлтыг энэ жил хийхээр төлөвлөд байна. 13 дугаар хорооны гэр хорооллын цахилгаан эрчим хүчин тохиолбогдоогүй хүчлийн уналттай айлуурхуудын цахилгаан хангамж сайжруулах ажил энэ онд хийгдэхээр төлөвлөгөөнд тусгагдчихэ. Харин 14 дугаар хороонд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 280 хүүхдээ орто цэцэрлэгийн барилгын ажил 65% та явагдаж байна. За 1.6 тэрбум төгрөгийн өртөг бүхий өрхийн эрүүл мэндийн төвийн барилга энэ намар ашиглалтанд орно. 300 дугаар цэцэрлэг болон 156 дугаар сургуулийн цөцлбэрийн намдралтын зуухыг эрчим хүчний хэмнэлттэй цахилгаан халаагуураар солиод байна. За 14 дугаар хорооны бүх айл өрхийн цахилгааны асуудлыг шийдвэрлэх хөрөнгө нь улсын төсвийн 5.4 тэрбум төгрөгийн шийдвэрлэгдэж байгааг иргэдэд танилцууллаа. За эдгээрээс гадна дээр хороод тулгамдсан олон асуудлыг холбогдох байгууллага болон улс нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар шийдвэрлэж байгаа гэдгийг уулзалтын үеэр танилцууллаа. Малын гоц халдварт шүлхий өвчин их